Сайн бацгаана уу? Шинэ нэрний шинэ хүн подкастын маань энэ удаагийн дугаар эхэлж байна. За өнөөдөр мөнх хөх тэнгэр дээдстэйгээ ярилцгаа сууж байна. Тэгээ өнөөдрийн маань сэдв мөнх хөх тэнгэрийн тэнгэрүүдийн тухай илүү дэлгэрэнгүй ярьж өгөөч гэд сууж байна. Амар байна уу та? Амархан байна уу? Амархан. Дээдсэн 99 тэнгэр цагааны харын 44 55 тэнгэргээд 33 баатрын тэнгэргээл ярьдаг те. Эний та нэг задаргааг бид одоо сонсогчдоо нэг тайлбарлаж өгч болох уу? За одоо мөнх тэнгэр гэж нэрлээд байдаг бүх үлдэн тийм үү? Тийм ээ. Гэтэл тэр дотроо хэдэнтэй хуваагдал үүсээд байна шүү дээ. Юу аран тэр юм гэхээр өнөө өөрөг ариуцлагаараа. Өнөө өөрөөсдийн мөн чанараараа. Энэ тэнцвэрт оршдог энэ тэнгэр гэдэг дотор байдаг тэнгэрүүд чинь өнөө тэнгэр гэж нэрдэг нэрнээс л эхэлж байгаа юм бодно да. Та нарын тэнгэр гэж нэрлэдэг байгаа тэр зүйл чинь яагаад та нар тэнгэр гэж нэрлэх нэр авчихсан юм болоо? Тэндээс ч л учир шалтгаан нь уургаж өөрөн яруу тодорхой гээд байна да. Тийм ээ. Дэлгэрээ тэнгэр гэдэг үгэн дээрэн тэглэж гацсан гацаануудаа цэглэж нэг бүхэл ойлголтыг нь авах хэрэгтэй дээ. Би та нараас асууя. Яасан их асуудаг юм? Одоо та нараас асууя. Тэнгэр гэж юу юм? Та нарын бодоод байгаа тэр тэнгэр чинь юу юм дээ? Ер нь тэнгэр гэдэг оршууг л хэлж гин удаа л гэж бодоо. Тэнд одоо тэнгэрт бид нар өдөр нь хахад нарыг харж гин, шөнө нь болохоор одыг харж гин. Од буюу гариг ирэхэс. Тэнд одоо бүхэл оршууг мэдлэхүүд нь дээдсүүд одоо шүтэнүүд бүх зүйлүүд багтсан тэр л агуу одоо нөгөө оршууг л тэнгэр гэж нийтэд нэрлэдэг байгаа юм болов уу? За оршиж байгаа бүхнийг тэнгэр гэмээр гэж байна. За өөр бостон. Бүхнийг бүтээгч ухамсар, цэвэр ухамсар хэлээд байгаа юм болов уу? Ухамсарын хэмжээс ухамсарын түвшингөөрөө тэнгэрүүдийнх нөгөө бас хэмжээг хэлдэг юм болов уу гэж бодлоо. За хэмжээ ялгаанд нь тэнгэрүүд өөр оршно гэж байна. За өөр агуу их хүчийг хэлэх юм болов уу? агуу хүч буюу таамаглашгүй дээрх хүч чадлыг хэллээ гэж байна. За та нар тэнгэрийн тухай ярьдаг тэртээ олон ойлголтоос гурваны л дурдлаа. Би энэ гурван өнцгөр чинь хартал тэнгэр гэж ойлгохдохгүй байна. Тийм үү? Одоо та нар жишээ нь нэг нь зүүн зүг хараад, нэг нь баруун хараад, нэг нь урд зүг рүүгээ харж хаад тэнгэр гэж энийг хэлнэ гэж ярьж байна. Тэгээд үүнийгээ тэнгэр гэж бодлоо гэн. Нийлүүлээд харсан чинь босоод зүг завхусууд байхгүй учраас яг тэнгэр гэд хэлэхэд бос төсөөлөмгүй. За тэгэхээр зүгээр л энэ ярианаас харахад тэнгэр гэдэг чинь өөрөө тэртээ олон хар хүнцгийг хэлж болгоно дээ. Тэнгэр гэж нэрлэдэг байгаа бүхэн үнэндээ зүгээр энгийнүүдээр харвал тэртээ байдаг од
наан нь оршихноор дагаж хөдлөх сарн. Түүний наан цэнхэрдэх цайрах тэр өнгөнүүд үстэй. Үл. Тийм ээ. Гэтэл яагаад хүмүүс энэ газар дотор тэнгэр байгааг ойлгодгүй. Тийм үү? Жишгэнэ би энэ хотыг хараад чи тэнгэр байна гэж хэлж чадна. Хүн өөрөө дотроо нөгөө ухамсарч бай. Өртөө оргуу осныг ч бай. Бүх зүйлийг нөгөө багтаая гэд багтааж дөнгөх болохоор тэгж юм гэсэн. Та нар хэтэрхий холоор өнөө тэнгэрийг хайгаад байна. Мөн л доо мөн. Юу нь л вэ штэ. Тэнгэр гэдэг дотор чинь та нарын ойлгож ухаарсан болгоно л байдгийн. Ойлгож ухаараагүй жүчнөн байдгийн. Тэгэхээр хүн өөрийн ойлгож ухаагаараа л тэнгэр гэдгээ мэдэрдэг байх нэ дээ. Тийм үү? За одоо би тэгвэл яг бүхэлдэж харж байгаад тэнгэр гэдгийг та нарт тодорхой хэлж өгье л доо. За гэхдээ нэг зүйлийг яг одоо анхаар би хэлж дөнгөж дуусгаад тэр ойлголт ахаад цаашаа сунах болно. Тэгээ би сонгоо дахиад хэлж үзүүлье. Дахиад сунчихна. Өөрөөр хэлбэл тэнгэр гэдэг зүйл таны бодож байгаа бүхнийг хэлнэ гэсэн санааг хэлж байна. Дөнгөж тэрийгэ бүтэн агуулад нэг хэлгээд дараагийнх нь ороод ирдэг байх нэ дээ. За одоо нэг би яриа өөрөөр тайлбарлая. Анхаал гэж байна. Гэдэг ойлгоогүйг нь би бүтэн мэдрээд байна. За тэнгэр гэдэг нь бүр томор анхаарвал буй бүхнийг хэлнэ. Буйг бүтээгч тэр орон зайг хэлнэ. Буйг бүтээгч орон зай байгаа юм бол буйг бүтээгчийн цаадах өнөө төсөөлж дүүргэмгүй анд орч тодорхойломгүй юу юунаас бүхтээс ангид байх тэр зүйл. Буй бүхэнд та нарын амьдарч байгаа энэ хөрс дэлхий өөрөө тэнгэр юм. Жишгэн. Ягаад тэгвэл тэр байж байна. Тэгэхээр ерөнхийдөө тэнгэр гэдгийг энэ та нарын оюун ухаан бүтэцлэж чадах тэр хэмжээнд тэнгэр гэд хэлчихэд болох нь. Ер нь бол нөгөө ойлгож чадсан их юм хэмжээгээрээ тогтцсон байгаа юм тийм ээ. Тийм. Гэтэл тэр чинь цаашаа өшөө ойлгож ухаарна шүү дээ. Тэгээл тэр тэнгэр. Яг монголчууд тэнгэрийг харж түүнд хүрэх хязгааргүй ойлгодог. Газрыг харахаар харна өөрөн дээр нь байж байгаа учраас хязгаартай санагддаг тийм үү? Тийм ээ. Тийм учраас энэ ойлголтыг зүгээр хязгааргүй л харж байгаад тэнгэр хэмэж хичээ. Дэлхийн самсараа гэж ярьдаг штэ тийзээ. За Тэр одоо тэнгэрийн тэр одоо бүх хязгаарыг багтаасан орон зайг хэлж байгаа гэж болох уу? тэр угаасаа та нарт мэдрэгдэж эхэлж байгаа биз дээ. Тэр тэнгэрээ тэрний цаадах нь мэдэрсэн үү? Мэдэрсэн бол тэр чин тэнгэр.
За жишээ нь яагаад хөрс дэлхий тэнгэр болоо хувирчихв? Түүний энэ метрик дээд байгаа энэ бодит зүйлсийг задлаад л бай. Хязгааргүй задран шүү дээ. Задлаад байхаар тэр чинь байхгүй болчих юм тийм үү? Та нар дэлхийг анхан яаж буцсныг буцаагаад яг бүтцээр нь задлахад яаж оргүй руу шилжихийг өөртөө мэдэрнэ шүү дээ. Эндийгээр тэр тэнгэр. Учир нь хязгааргүйгээс хязгаар бүтдэг. Тийм үү? Таны ярьдаг оргүй хоосноос орто бүтчлээ гэдэг чинь энэ үстэй. За, тэгэхээр харахад бодит боловч тэр бол хязгааргүй л гэсэн санаах нэ дээ. Тийм байна. За, тэгтэл одоо та нарын онгод тэнгэр залдаг удам содран тэтгдэг улааж үрсийн тэдэнд орж ирэх өнөө тэнгэрүүдэд хуваарлагдсан олон онгод дээд эсүүд нь яаж тэдэрт орж ирээд тэнгэрийн тухай ангилж бүтцлэж хэлж байна. Өнөө цагаанд байдаг тэнгэрлэг нь харан доошох тэнгэрэг нь Баадрын тэнгэр. За номтын тэнгэр, хаттын тэнгэр, хаатын тэнгэр гэдэг яг санааг нэг хардаа. Тэр тэнгэр гэдэг том ухагтхууныг дотор нь яаж юм олон тэнгэр болоход задлаад байна. Хийж байгаа үйлээрээ бүтцлээд байгаа юм байна. Үйлээрээ бүтцлэгээс гадна тэд байх хэмжээс хүртэл хараад байна шүү дээ. Өөрөлдвөл нөгөө зэрэглэл юу байх юм тийм ээ, төвшнгөөр яриад байна уу? Төвшнгөөрөө харснаа тэнгэр гэж айлдаад байгаа юм а да. Зөв. Гэтэл тэр нь үнэн. Тийм ээ. Тийм байна. Тэгвэл та нарын хардаг тэнгэр юу вэ? Та нарын мэдрэгдэж байгаагаар үнэ оргүй ч байгаад байна. Ортойн ч байгаад байна. Бууны цаатхан ч байгаад байна. Тийм ээ. Бүр орчлон ертөнцийг бүтээгч тэр бүтээгчийн төлөвийг хүртэл та нар хараад байна. Тэгэхээр тэр та нарын тэнгэр болж хаад байна гэсэн үг. Тэгэхээр энэ олон хүмүүсийн ярьдаг тэнгэр зөрөөд байгаа шалхууныг ажив. Ажиллаад үз. За тэгвэл өнөө альбан дээрэн гэдэг муу нэртэнгүүд завсрын ертөнцид гацсан хөөрхий сонсоглоод яг хөтэ амьдрах арга л болж байна штэ. Амин авч явж л байна, тийм үү? Тэдний тэнгэр нь юу юм? Тэдний л хардаг ертөнц, тийм үү? Тэдний хардаг тэнгэр нь одоо баг мөн заяа. Үгүй юу. Тэдний хардаг тэнгэр нь тэдний оюун ухаанд дүрслэгдэж зүрх сэтгэлд нь мэдрэгдсэн болгоно л тэнгэр нь. Тийм учраас тэд сонсноод яг эндэн гацчих байгаа юм. Яг үүгээрэн сэтгэж үүнээс өөр гарцгүй болчих байгаа юм. Тийм учраас үүнийг үнэн гэж итгэх учраас амьдрахын төдийд амьд амьдны заяанд амьд биеинд нь оршиж түүний оюун ухаан өөрөөс нь илүүтэй бол түүнээс нь суралцаж тэнгэрээ нэмээд үнэ мууд нь орохоор өөрөөсөө даавар гэсэн үг шүү дээ. Түүний тэнгэр нь олцоход тийм шүү дээ. Тийм үү? Тийм байна гэдэг. Тэгээд яахлаар тэр хүмүүс чинь би тэнгэрээ буулгачлаа. Онгодон буулгалаа гэж итгэх нь аргагүй үстэй. Өөрөөс нь илүүтэй нь ороод ирчихсэн байх шүү дээ. Тийм үү?
За энэ дээр л энэ олон тэнгэр гэдэг ярианы чинь зүрх үсээд байгаа юм аа да. Тийм байна. За тэгвэл зарим нэг өөрийгөө өндөр дэд тэнгэрт хамаарч хэмээн зарлагсаад тэр хүртэлх амин төлөвүүдтэй л холбогдож чадсан байх нэ дээ. Тийм байна. Тэд өөрсдийгөө өөртөө зөндөж байхгүй нь учраас өөрсдийгөө тэнгэр имэжээ. А гэтэл яаж тэнгэрийг ахиулдаг юм? Ухамсар мэдрэмж одоо бүх юугаар л нөгөө дээшлүүлэмжтэй өөрийнхөө төвшөнтэй өнцгөө Ухаарлаар л дээшлүүлэх. хорих өнцгөө тэлэх байдлаар л хязгааргүй л тэмчиж байж. Тэлнэд. Тийм байна. Тэгвэл та нараас асууя. Хамгийн өндөр тэнгэртэй дотор хамаг тэнгэртэнгүүд багтана. Тэмийн учир түүнийг мэдрэгсэд энэ тэнгэрийг чинь ангилаад баг тэнгэрийг тэнгэр, дунд тэнгэр, мөнх тэнгэр, эцэг төлөв энтер гэдэг байна шүү дээ. Тийм байна. Хамгийн дээд төлөв төрсэн хүмүүс нь доотхойгоо ажих юм байна. Ажих нь вэ? Доор нь байгаа нь дээдгээ эзэж ажихгүй байна. Ажиж таньнаад бусдад таниулахад. Тэд нь мэдрээд дэрэнд нь суралцаад яг тэр дотор нь ахиад байна. Гэтэл та нараа үнэн олон тэнгэрийг дамжиж байгаа. Үнэн олон хаад хатдын дүрээр явлаа. Мэй. Та нараа өнөө цагааны тэнгэрүүдийг буулгаж харин тэнгэрүүдийг заллуу. Тэгсэн. Барагтал заасан залаагүйгээ мэдээгүй л. Замбын учрыг олох гээд л яваад байгаа үстэй. Тийм ээ. Ямар замаар яваад ийм болж байгаа вэ? Энийг ч нэг асууя вэ? За өөрөөр хэлэх юм бол өнөө олон тэнгэрийг ангилдаг ухамсаар явсан хүн олон тэнгэрийн ангиллаа бусдад зааж яг тэр ангиллаар нь ахиулж дэвшүүлж түүнд нь багтааж тэр тэнгэрээс бууж ирэх онгодууд яг тэрийгэ улаачлан зааж байна. А та нарын явсан арга үүнээс өөр л дөө. Өөр арга замаар өөр бусдын гараагүй чимээр явчихсан юм. Та нар ч шууд л өнөө өөр өөрсдийнх нь дотор орших сүнс хэмээгчээ таниад түүний доторх дээд ухамсарт очоод морилж байгаа үстэй. Тийм ээ. Тэгсэн. Тийм үү? Тийм байна. Одоо нэг юу яагааг байна шүү дээ. Дээд ухамсарт хүрсэн шүтэн ч юм уу одоо онгод тэнгэрээсээ зааварчилгаа авч тэр дотор нь орших биш. Өөрийнхөө дотроосоо олсон байна тийм ээ. Шууд өөрийн сүнсний хамгийн цэвэр төлөвөөс л эхэлсэн шүү дээ. Одоо сүүлийн үед энэ багш шиг юм дагаад явж байгаа их нэг нь яг ингэж байна. Урданжин багш шиг юм нь өөрийнх нь тэр өвгд буурлан буулах гад л ихээс юм а да. Гэхдээ генет дотроос нь өнөө сахилахгүй сонсон заагаад эхлэхгүй юу? Удам дамжиж сэрээгүй гэсэн утга байна да. Тийм байна. За одоо тэгвэл та нар өөрийн дотор орших амин хэлгээсийг чинь бүтэн ахуулах өнөө сүнснийхаа хамгийн цэвэр ухамсарыг хайж олоод түүн дээр төвлөж түүний хүчээр дотоод хамгийн дэд өгөхлөөсөө ахуулаад сэрж яваа. Энэ тэнгэр гэдгийг заагалж аваа учраас та нарт энэ болгон харагдаж танигдаж энэ замаар явсангүй л дээ. Тэд өнөө ухамсараас харин бүтээгч орто оргунд тухай мэдрэмжүүд гаргаж байна. Тэр чин та нарын тэнгэр байхгүй юу?
Унаа. За тэгвэл бас дахиад нэг юм лавли. Та нарын сүнсэн тэгээд сэрээс юм байж. Сүнсэн дотроос өөрийгөө засаж залах бүх ухаанаа шавхаж байгаа юм байж. Сэрсэн сүнсэн биендээ сууж. Даалтын оршихуйн энэ ертөнцид илчлэгдэж байгаа юм байна. Тэгвэл яагаад та нар хэний ч багтаадгүй ам тангарагыг дураараа өгч байгаа юм бэ? Өнөө дэлхийг аварна гэж. Та нар шиг ийм айхтар ам тангараг гаргаж далд ертөнцид орогсод хаа байгаа юм? Үүнийхэн далд санааг нь ойлгож байна уу? Давж гарч чадах уу? Шүүд эцээ. Одоо дотроосоо бидний хүрсэн цэвэр ухамсар гэж байгаа тэр тэнгэр нь өөрөө дэлхийг багтаацсан хэмжээ юм болов. Тийм шүү дээ. Тэгсэн учраас энэ мөнх тэнгэр дээц гэдэг нь ороод ирсэн хэрэг л дээ. Ойлгоно. Дэлхийг багтааж хад байхад орж ирэхгүй яадаг юм. Тийм үстэй. Тийм байна. Тэгсэн. Мөнх хөх тэнгэр эцэг төлөв дээдс маань өөрөө бидний ойлгож байгаагаар хамгийн хязгаар төрсэн сүнсэн бий гэж ойлгож байгаа. Хамгийн дээд хязгаарт нь орших. Тэгвэл та нар жишгнэ. Сүнсэн сэрээгээд хамгийн дээд хязгаарт нь очоод голдоо. Тэр чинь эцэг нь болно шүү дээ. Бүгдийг багт очих байгаа юм чинь. Түүн дотор оршихч тэмдрэгдэж мэдрэгдсэн бүх юм чинь мөнх тэнгэр болж байгаа юм. Ингээд л бусдын явдаг замаар замнаж туулдгийг туулаад олсон. Өнөө мөнх тэнгэрийн дээд огшимээс хайрсан учраас мөнх тэнгэрийн бүх утга агуулга түүн доторх мэдээлүүд та нарын дотор илчлэгдэж байгаа юм аа да. Тэгээд та нартай хамт мөнх тэнгэр дэшин хэмжээс нь нэгтгэж та нарын хэмжээнд тэлж байгаа юм аа да. Тэгвэл энэ тэлсэн ухамсарт бусд нь давхар хүрэхэд тэдний дотор та нарын нээсэн оршихуй орж ирэх юм. Тэгвэл та нар яг л өнөө удам залгагч улаач тийг бэлтгэхийн адилаар өнөө мөнх тэнгэр гэдгийн хязгаарыг мэдрэх амин сүнстэнгийн ил ертөнцийн хүч чадлыг бэлдэж байгаа хэрэг. Өөрөөр хэлбэл одоо энэ тэр одоо масаараа бүх хүний дотор цэвэр ухамсараа мэдрээд оршоод эхлэх юм бол энэ тэнгэр гэдэг зүйл тэр чигтээ илчлэгдэх юм байна тийм үү? Тэнгэр хязгаарж илчлэгдэж болохгүй. Хязгааргүй учраас. Тийм байна. Хязгаард хүрсэн нь тоонийг тийм юм гэж бусдад ойлгуулах юм. Явсан замаараа. Тэгэхээр та нарыг даган сэрэгсэд өнөө олон тэнгэрийн тоонд орж аль тэнгэрээс юугаан буулгадаг мэдэх гэж хичээх хэрэг байна уу? Байхгүй шивдэ. Тийм байна. Тийм байгаа биз? Тийм учраас та нарын дотор хүний талаар мэдээлэл огт олго. Гайхаад байсан чинь хайр үнэн байна. Юу гайхлаа та нар? Яагаад бидний мэдээд байгаа мөнх тэнгэр энэ олон дэд бүтэц баасан тэнгэрүүдэд хуваагддаг юм болов? Өнөө 44, 55, 33 гэх мэт таанууд нь яагаад бидэд мэдрэгцэнгүй вэ? Мөн үү? Нөгөө дээд яг мөнх тэнгэр бүрээдэг дээд цэвэр төлөвтэй хурцгэрээ нэг ингээ ялгаадах шаардлагагүй болдог л байна.
Тийм шүү дээ. Хөөсвөл та нар тэр бүх тэнгэрийг мэдрэх тэр хэмжээсүүдээр нь явж бүгдийн аавыг өвтүүлж бүх ухааныг нь сударлаж буулгалтаа гараад л ирнэ. Тэгвэл та нар өөрсдийнхөө хөрсөн хэмжээсийн тэр их мэдлэг мэдээллийг энэ дэлхийдээ буулгалтаа гараад л ирнэ. Тийм үстэй. Өнөө өчнөө молон явах газар зүг чиг байхад яагаад заавал хэн нэгнийхэд баригдаж түүгээр бүх тэнгэрийг тусгуулах ёстой юм бэ? Энэ чинь өөрөө ямарч утга учиргүй байгаа үедээ. За Одоо энэ 55 44 33 тэнгэр гээл энэ юмнууд байна л та тий. Эднэр болохоор яг ингээд одоо зарим нэг бөө ч юм уу энэ тэнгэр ярьж байгаа хүмүүс маань ингээд чи сайн би сайн одоо тий ингээ ялгуур л үүсгээд байна гэдэг чи өөрөөсөө тэр хэмжээс нь хэр байгаагаас харагдаж байна гэсэн үг тий. тийм шүү дээ. Би одоо чигт ихэнх том хаадын төлөв буулгав. Би хамгийн том хаадыг буулгацсан бохот чи дугуй бай гэж шүү дээ. Тэнд нэг тийм хаадын бардамнал эрх мэдлийн хар сүүдэр тусаад байна да. Сүүдэртэй юм чи яаж нэгдэх юм? Сүүдэр болгон биднийг тус харлаж байгаа шүү дээ. Бүх сүүдрийн барсан цагтал тэр хүний амнаас тийм үг гарахгүй шүү дээ. Тийм байна. Тэгэхээр хаад гэхээр л тэд чинь хачин сайхан амьтад биш шүү дээ. Тэд хүний заяан төрсөн хүн байхдаа алдаж онох, алдаа дутагдaltaйгаа л тэнд оршиж байгаа үстэй. Тэгээ тэрнээсээ цааш гарч чадахгүй тэндээ төгжигчсэн. Тэндээсэн бууж ингээд зүгээр төсөөлъё л доо. Уулаач дан буужиж үүлэн дүргэж ахиулж чадваас дээшин ахиж нэг болох юм. Тийм үү? Эсвэл дээд тэнгэр дотроо ихээ үүлээ гүйцэтгэж их хүүлэн чогшож далдад орших тэр олон амьдралын даваа нухчаануудыг давхар туулна шүү дээ. Тийм байна. Одоо энэ хөөрхийс мөн альбан тэрэн гэж нэрлэдэг байгаа. Энэ завсрынхан чинь нэг завсартан амьдарч ядаад л байгаа үстэй. Тэрнтэй адилхан та нар амчин энэ тэмтэл ухамсарт хуваарлагдаж түүний заагцсан өнөө сүүдрийн төвшнөрөө хязгаарлалтанд дан багтж хаад тэндээ л амьдарч яваа шүү дээ. Дахин хүн болж төрөхгүйгээр оршихонч би. Тэд далдтаа үйл гүйцэтгэхээр тэгдэг юм. Төрөл авч буух шаардлагатай болсон нь бууж ирээд энэ дэлхий дээр үргэлжлүүлж байгаа юм. Тийм үү? За Одоо энэ ялгамж үүсгээл өөрсдөө бардамаа үүсгээл чи би дээрээ тулаад байгаа энэ мөнхөх тэнгэр ярьсан усууд ч юм бол ер нь бол өөрсдийнхөө хэмжээнд байна. Яг үнэхээр яг мөнхөх тэнгэрийг ярьж байгаа бол яг ямар ч ялгамжгүй цэвэр хумсар дээр очиж ингэж ив нэгдлэх сахтай байна гэдэг юм одоо бид нэр ойлгож байна л доо. тийм шүү дээ. Энд чинь яг орж ирдэг онгод нь өөрийн үзэл бодолтойгоо орж ирээд яг түүгээрээ чамд зааж сурахад чи яг түүнээс нь суралцаад явбал тэр онгодынхон л үзэл бодол дотор явна тийм үү? Тийм багтах нь. Багтчих байгаа юм. Гэвч нэг зүйлийг анзаар. Та нар за энэ баг хэмжээс дотор итгэл гэдэг үгийг ярьдаг. Ярьдаг л үстэй. Та нар хүний хэлээр ярьдаг. Ярьж л байгаа үстэй. Ашигладаг үгс чинь адилхан л байна уу? Адилхан. За тэгвэл хэмжээсүүдийг дээшлүүлээд тэнд очлоо. Та нар адилхан л ярьж байгаа үстэй. Өөрөөр хэлбэл онгод болгоны орж ирээд та нарт яриад байгаа зүйлс ерөнхий утга санаа нь адил авч түүнээс дээд хэмжээс ях бууж ярихад адилхан л үг ашиглаад байна тийм үү? Гэхдээ зөрүүн юу юм?
илүү гүнийг хорохороо илүү томор багтааж нэгтгэх байдал байгаа үстэй. Тийм байна. Хичнээн дээслэх тусам ямар ч ялгамжгүй болж бүгдийг дотроо багтаасан төлөв орш. Тийм шүү дээ. Жишээлбэл та нар доод хэмжээсээр хайр ярьж л байгаа үстэй. Хүн болгон хайрыг ойлгоод байна тийм үү? Дээшлэх тусмаа хайр яриатай л байна. Яриатай л. Хамгийн дээрээ ирсэн ч хайр байж л байна. Ярьж л байна. Гэхдээ гүн агуулгууд нь өөр болох нэ. Тийм байна. Дээшлэх тусам үнэмлэх үе тэр бүр бүгдийг багтаасан хайр яригдчихэв. Тэгэхээр энэ онгодууд гэдэг зүйлсийг хинэн яаж ямар бөгөөд байгааг бид нар хэлж ярьж байгаа үг утгынхан гүнээс нь л ухаж болох нэ. Тийм байна. Альбан дээр ингээ буулгасан нь ч гэсэн өөрөөс нь илүү ухаанаар яриад байгаа учраас онгод гэж өвшөөч гэж байгаа юм а да. Тийм. Буурал гэд хүндлээд байгаа юм а да. Хүндлэхгүй яах вэ? Өөрөөс нь ухаантай байгаад байгаа чинь. Тэглэх. За, ийм л юм байна да. Тийм. Стог ялгал. За болгоё. За талархлаад эцтэй. За. Шаг байна уу?